Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 5-р сарын 3-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн эмнэлгийн хэрэглэгдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцэгсэх асуудлыг тус байнгын хороо 2020 оны 10-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төсөлд эмнэлгийн хэрэглэгдэхүүний чанар, аюулгүй байдлыг хангах, эмийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх, эмийн чанарын хяналт, үйлдвэрлэл, хадгалалт, түгээлт, бүртгэлийг олон улсын жишигт нийцүүлэн боловсронгуй болгох, эмийн цахим жор болон баркодын систем, клиник эмзэн үйлчлэгийг нэвтрүүлэх, эмийн үнийн хөөрөглөө сэргийлэх зорилгоор үнийг зохицуулах, үнд нэмэгдэх хэмжээг тогтоох, шин технологийн өндөр өртөг бүхий эмээр хангах зэргийг тусган боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар эрүүл мэндийн салбарт тулгамдаад байгаа эмнэлгийн хэрэглэгдэхүүний чанар аюулгүй байдлыг хангах, зохистой хэрэглээг төлөвшүүлэх, эмийн хангамж хүртээмжийг нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой гэж үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Эл Инх хамглан эмнэлгийн тоногт хөөрөмж, нийлүүлэлт, урсгал зардал, засвар үйлчлэгээний талаарх асуудлууд хуулийн төсөл туссан талаар Улсын хурлын гишүүн Ганбаатар хуулийн төслийн 19-р зүйлийн 19-2, 19-4 хэсгийн заалтын талаар мөн эмийн үн, жор бичилт, чанарын хяналтад хүндлэнгийн эксперт шинжээчийн дүгнэлтийг үндэслэж байгаа эсэх талаар Улсын хурлын гишүүн Чин Зориг эмнэлгийн хэрэглэгдэхүүний талаар хуулийн төсөл туссан эсэх эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын агентлаг мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын ажил үүргийн давхардлын талаар Улсын хурлын гишүүн мөнх оргил хуулийн төсөл нь 2020 оны ээлж чуулганы хуралдаанаар батлагдсан эрүүл мэндийн салбарын хуулиудтай нийцж байгаа эсэх нэгдсэн худалдан авалт хуулийн төсөлд хэрхэн туссан талаар Улсын хурлын гишүүн Анужин Монгол Улсын хүн амын хэдэн хувь нь эми хамааралтай байгаа талаар тодорхой статистик тоо мэдээ байгаа эсэх эрүүл мэндийн бүтээгдэхүүн болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүний тодорхойлтын талаар Улсын хурлын гишүүн Сандаг Очир Орон нутаг сум дүүргийн эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүд цахим жор бичилтэд хэрхэн бэлтгэгдсэн талаар Улсын хурлын гишүүн Чин Бүрэн одоо хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулийн 4-р зүйлийн 4-1-р хэсэгт эмийн үндэсний бодлого нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг хангах нэгдмэл бодлогын салшгүй хэсэг мөн гэж заасан байгаа нь өргөн баригдсан хуулийн төсөлд тусгагдаагүй байгаа тул анхаарах. Улсын хурлын гишүүн Бэйсэн хуулийн төсөлд хүмүүнлэгийн болон буцалтгүй тусламжийн эм өндөр эрсдэлтэй хуулийн эмнэлгийн хэрэглэгдэхүүнд тодорхой шаардлага тавьж байгаа эсэх талаар Улсын хурлын гишүүн Оюн Чимэг Азийн хөгжлийн банкны хийсэн судалгаагаар манай улсад 46 эмийн үйлдвэр 384 эм эмнэлгийн хэрэгсэл хангар нийлүүлэх байгууллага 2000 гаруй эмийн сан ажиллаж байгаа бөгөөд нийт эмийн үйлдвэрийн 91% нь эмийн зохистой дадлын шаардлага хангахгүй байгааг энэ хуулийн төсөлд хэрхэн зохицуулж байгаа талаар асуулт асууж хариулт авлаа. Мөн Улсын хурлын гишүүн Эл Инх хамглан мөнх оргил Чин Бүрэн нар эрүүл мэндийн салбарын шинжлэлийн бодлоготой уялдуулан хуулийн төслийг босронгуй болох шаардлагатай талаар энэ хүрээнд эмийн үн чанар, бүртгэл, хяналтыг цогцоор нь өөрчлөх, хүн болон малын эмийг тус тусдаа хуулиар зохицуулах Улсын хурлын гишүүн Саран Гэрэл эмийн хэрэгслийн хяналт зохицуулалтын агентлаг байгуулагдсан тул энэ хуулийн төслийг хилцүүлэхийг дэмжиж байгаа бөгөөд хилцүүлгийн явцад ажлын хэсэг байгуулан сайжруулах бүрэн боломжтой талаар Улсын хурлын гишүүн Ганбаатар Бэйсэн Жаргалмаа нар эмийн үнийг тогтворжуулах, чанарын хяналтыг сайжруулах, оновчтой болгох Улсын хурлын гишүүн Оюн Чимэг ард иргэдийг эмийн зохистой хэрэглээтэй болох шаардлагатай байгаа талаар тус тус саналаа илэрхийллээ. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлалыг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эмнэлгийн хэрэглэгдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг талаар нийгмийн бодлогын байнгын хорооны
санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.